Хөтлөгч комедиан Заяа бүгдээ хамтдаа шоуг тавцгаая. За, сайн байцгаана уу, сайн байцгаана уу? Ямар гоё юм бэ? Амраа даадах шийтгэв амраа. Yeah. Ямар гоё юм бэ? Кино нээсэн юм шиг те, яг нэг юм. Кино театрт нэг юм найруулагч шиг мэдрэмж авч байна, тийм ээ. За, гайхалтай, бүгдэнд нь энэхүү оройн мэндийг хүргэе, тийм ээ. Гайхалтай, манай ямар гоё харагдаж байна. Хайд маань айгуу гоё харагдаж байна. Бүгдээр нэг өөрсөндөө алхаж шийдэггүй гайхалтай. Yeah. Ямар гоё юм бэ? Christmas show, тийм ээ, гайхалтай. Халлелуяа. Тийм, өнөөдөр тийм манай Есүсийн мэндэлсэн өдөр тийм, хэдүүлээ ингээл өнөөдөр бас инээлдэх гэж хүмүүсийн body count-ыг сонсох гэж ирсэн байна. Гайхалтай тийм. Аа, бид бүхэн бас бүгдээрээ 100 мянга хүрсэн байна манай Daily Show үздэг, тийм ээ. Бүгдээрээ гоё алгасъя, тийм ээ. Бид нар бас silver button авсан байгаа. Тэгсэн чинь яг Америкаас яг нөгөө захиалсан чинь яг өнөөдөр ирсэн байна. Яг сая 4 цагийн үед. Тэгээд бид нар бас ерөөсөө unbox хийгээгүй байгаа. Яг одоо авчирсан. Тэгээ бүгдээрээ зэрэг unbox хийе гэж бодоод гаргаад одоо бэлдчихлээ. Тэгээд манай хойноос гараад ирье, тийм ээ. Daily Show 100 мянга болоо авсан байна. Бүгд алгасъя. Thank you, guys. Та хэдийн манай ач тус, тийм ээ, манай далайн байцаанууд тий. Та хэд нь өөрсдөө далайн байцаа гэж мэдчихэж байгаа юу? За, баярлалаа. Ямар гоё юм бэ энэ. Байнга шоундаа үнэгүй авчирчмаар ямар гоё юм бэ те. Айгүй эерэг, бүх юмд ийм эерэг харил. Билж байгаа, мэдж байгаа, тэгж байгаа гэ те. Гоё mindset-ийг нураачихсан юм биш үү те. Ийм гоё юм. За, манай YouTube-ийн Silver button маань ирсэн байгаа. За, ингээ бүгдээрээ, тийм ээ, хамтдаа задлаа, тийм ээ. Яг энэ бид хоёр ерөөсөө яг задлахад бэлэн болгоцоо өөртөө задлаагүй байгаа шүү. Ерөөсөө өөртөө ч хараагүй байгаа. Хоосон шааж ах те. Тэг яг оны эхэнд би яг ийм юмтай болно гэж зорилго тавьсан байсан. Тэгээ манай клуб те, манай Daily Show энийг бүтээж чадлаа. Тэгээ та бүхэн бас энэ гайхалтай мөчийг бодитоор харж байна, тийм ээ. За, окей, ингээд манай Silver button, тийм ээ. За, ингээд үнэхээр гайхалтай өшөө ч олон бас юм авах байхаа. Тэгээ та хэд маань бас бид хэдийгээ байнга ингэж үнэнч дэмжиж байгаарай, тийм ээ. За, тэгээд та хэдийн маань ач шүү те. Энэ бол юу ч биш, дөнгөж эхлэл. За, энэ дунд subscribe хийгээгүй хүн байвал яг одоо гараа явахыг хүсэж байна, тийм ээ. Тэгээд дөнгөж эхлэл байгаа. Тэгээ бид хэд дөнгөж эхлээд Daily Show-г анх 4 сар цацсан гэхээр яг 8 сар л болж байгаа юм билээ. Тэгээд 8 сарын хугацаанд бид нар эхний тэгээ ийм тийм та хэдийнхаа буянаар те, нэрээ манай хүмүүсийн ийм хэрэг дуртай буянаар гэх юм уу те. Нэг юм гоё тийм нөхцөл байдал бүрдээд бид нар юм. Тийм ээ, энэ бол Монгол залуусын body count-ны ач тус. Тийм ээ, тэр хэн тэр нэг 143 те хүнтэй унтсан залуугийн ач тус шүү манайхаа. Тэр залууд алга жишээ. Манай энэ хоёр season-д оролцсон бүх залуучуудын маань те, манай үзсэн бүх үзэгчдийн маань одоо тэр хоёр season-ы бүх залуучууд байгаагүй бол өнөөдөр энд байхгүй, тийм ээ. Бас тэгээд та бүхэндээ баярлалаа те. Christmas-ийн баяраа нэг талархлаа илэрхийлчихье те. Баярлалаа та бүхэндээ. Баярлалаа. Баярлалаа, хайртай шүү те. Яг юм шоу дуусч байгаа юм шиг эхлээ шаажлаа те. <laughs> Яг юм. За, тэгээд бид хоёр ер нь явлаа. Та хэд ямар шоу болдгийг мэдж байгаа ах явааш ах те. Эндээ бичлэг тавьчих юм гэж аахгүй те. Зүгээр бичсэн байдаг шахах те, төрөөлөөд. За, нөө сүүлийн хоёр бичлэгээ тавьчих гэж ах. Бид хоёр гоё reaction нэг явчих гэж ах те. За, окей, тэгээд манай өнөөдрийн энэхүү дугаарын энэ дугаар маань шинэ жилээр яг цацагдана, 12 сарын 31-нд YouTube-ээр цацагдах хэрэгтэй байгаа. Тэгээд манай энэхүү дугаарын ивээн тэтгэгчээр Сэнгүүр Ультра брэнд хамтарч байгаа. Ultra Smooth, Ultra Cool Сэнгүүр Ультра брэнд те. Та бүхэн маань одоо Сэнгүүр брендийн хамгийн зөөлөн төрөл байгаа. Та бүхэн маань амсаад сонирхоод үзээрэй. Баярлалаа те. Алга жишээ нь гайхалтай. Түрүү Монголын рекламны зах зээл болцсон байгаас те. За, окей, тэгээд шууд Сэнгүүр уумаар санагдаж байгаас те, бүр ёо. Тийм, та бүхэн маань одоо авцсан байх те. Зарим нь бас энэ суудал модал нь хэр байна дажгүй юу? Айгуу тухтай байгааз. Айгуу гоё тухтай байгааз өмнөдөө. Өмнө хойшоо наалгах боломжгүй суудал бид нар суулгаж ирсэн. Тэгээд season 3 дээр өөр байх болно гэдгийг амлаж байна. Тэгээд season 3 эхлэхээс өмнө нэг том шоу байгаа. Тэрнийхээ зарыг хүргэчихье. Бид нар 2 сарын 13-нд UG Palace-д Валентины том шоу хийхээр болсон байгаа. Тэрэн дээр бол илүү special байгаа. Тэгээд илүү олон celebrity байдлаар харахаар орлогчтой бүгдийг шалдан гаргаж ирье гэж бодож байгаа. Тэгээд шинэ формат тэн дээр туршиж үзэхээр бас ажиллаж байгаа. Тэгээд өнөөдрийнх бол бид нар special show гэж зарлаагүй, тийм ээ. Christmas edition show гэж байгаа шүү манайхан тий. Special биш, та хэд маань ямар нэг юм хүсээд. Тэгээ та хэдийн сандал айгүй special аваа та хэд харж байгаа бах тийм ээ. Тийм, битэд одоо эндээ л одоо хамаг мөнгөө зарцуулчлаа гэж байгаа тийм. Тэгээ угаасаа энэ газрын түрээсэнд яг бүх юм чи явж байгаа шүү гэж байгаа. Тэгээ шинэ жилийн үеэр нөгөө шоу хийхээр газар олдохгүй болохоор бас юу гэдэг юм бэ? Тэгээд баярлалаа та хэддээ. За окей, хараад хэвцээ олон олон юм яриад яг уу. За ингээ бүгдээрээ Daily show-гоо эхлүүлье. Одоо бүгдээ алгас сонсъё. За, манай эхний оролцогчдыг гаргаж ирье, тийм ээ. Боогоод авчиръя, тийм ээ. Тийм. За энэ дээр ингээд дөрвөн сандал байгаа. Тэгээ өмнөх шигээ тав биш. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр. Нэгийн эсрэг нэг явна гэсэн үг. Тэгээд амар оо ингээ хаячихдаг юм. Гарч ирээ хаячихдаг шээс тий. За бороо цаашаа. Охин нь эндээс сууъя. Вау. За. За баярлалаа. За суучих тийм ээ. Заавал ийм принцесс ийм сандлын 3-ын 1 дээр. Бүтэн сууж болно шүү хаашлаа тийм ээ. За окей. Камера окей, zoom аудио асуудалгүй тийм ээ. Эхлэхэд бэлэн үү? Манай шоуны аудио ноцтой муухай шааж байгаа сте. Тэр тэрэн дээр ингэж асуугаагүй эхэлсэн чи яг буруутсан юм а. Тэгээ зүгээр үстэй гэсэн чинь зүгээрээ гээд тэгээд зүгээр биш байсан гэж. Тий. Тэгээ та бүхнээс уучлал хүсэж байна тий. За окей, бүгдээрээ өнөөдөр тэрийг мартъя. Өнгөрсөн муухай юмыг тийм ээ. Энэ сайхан баярын өдөр та болцоог эхлээд ялгаж сонсъё хоёр залуудаа тийм. За гайхалтай. Баярлалаа. Баярлалаа. За манай хоёр оролцогчд маань өөрсдийгөө танилцуулаад эхэлье тийм ээ. Манай залуу өөрийгөө танилцуулаач гэх үү. Гоё дэлгэрэнгүй. Намайг Төгөлдөр гэдэг. Би одоо 23 настай. СУИС-ийн 4 дахь курсын оюутан байгаа. Вау, Sangre boy. Төгсөж байгаа юм байна тийм ээ. Энэ төгсөж байгаа. Ер нь тийм юм байдаг юм уу танаас сургалт шиг. Сангра ууж яв уу тий? Зарагджээ үү эсвэл тий? Би бүр өөрөө гүйдэг нь ч байлаа, гүйлгэдэг нь ч байлаа. Йоо байдаг шээс өө. За байдаг юм байна. Окей. Өөрийгөө гоё өшөө танилцуулаач тэхүү. Аа за. Юу хажуугаар нэг ажил хийж байгаа би. Стрип хажуугаар нь ч тий. Тий, хажуугаар нь сургуулийн хажуугаар стрип клубт ажил хийж байгаа. Тэгээ тэр нь ихтэй бас та хэдийн бодож байгаа бол юм биш шүү. Баримаа шүү. Зөвтгөч. Аа зөвтгөх буруутгамаар байна гэж тий. Стрип клуб баримаа. Бас урлагтайгаа ойрхон л байгаа юм байна тий. Манай СУИС-ийнхэн бас тийм ээ. Монголын урлаг те бас за яг вэ хэдүүлээ мартъя гэж байна те. Яг тэ хүмүүс гэхдээ ажил амьдрахын тулд ажил хийж штэ яг. Тийм штэ. СУИС үед. Ер нь бүжиглэдэг байсан чи ер нь яадаг юм бэ гэж байхгүй те. Тэр чи хүний амьдрал штэ те. Тэр чи зөндөө олон охидууд те бас Гоо зүй мэдрэмж аваал те урлагийн төлөө те. Гоё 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 юм байна бро баярлалаа. Манай бро бол тэгэл ажлаа хийгээл те. Ерөөсө хардгуу те. Ажлаа л хийдэг те. Зүг үү? Харсаар гоё уйдсан. Тэгэл бас харсаар байгаад уйдсан шүү дээ. Аа. Одоо тэгэхээр чи юмд ингээд эмэгтэй хүмүүс яаж харагддаг вэ? Өө яах вэ бас гайгүй нь гайгүй л дээ. Тэгээд жоохон тэгээд нэг тэгсгээд байгаа нь бол тэгэл нэг жоохон тиймхэн байвал ярваагаа шаачих зүгээр. Тэгсний За манай тийм ээ. Соёлтой биш шүү, СУИС-ийн залуу тийм ээ. Тэгсний дараа гэдэг нь жишээлбэл стрип яг ажиллаад эхэлчихвэл үү? Тэгсний дараа гэдэг нэг ойлгомжгүй. Яг яасны дараа юм бэ бро тий? Ер нь нэг тиймэрхүү байвал гэх юм уу? Юу гэсэн үг юм бэ? Тийм ер нь таалагдахгүй. Тийм хүн. За яг уу тий цаашдаа гоё яачихгүй бро. За хаа тий. За манай эмэгтэй тийм ээ үзэсгэлэнтэй эмэгтэй. За сайн байна уу? Намайг Ёнтон Тамжид гэдэг. А Ёнтко гэж дууддаг. А 22 настай. Тэгээд МУИС-ийн сэтгэл судлалын 3 дугаар түвшний оюутан байна. Вау, МУИС-ийнх юм уу? Ямар гоё юм бэ? МУИС-ийн талга жишээ. За сэтгэл судлалаар сурдаг тийм ээ? Тийм. Тэгэхээр ер нь хүнийг сайн ойлгоно гэсэн үг. Тийм ер нь ойлгохыг хичээдэг. Хичээдэг юм уу зүгээр? Яг ч ойлгодоггүй зүгээр хичээгээ явж байгаа тийм ээ. Тийм. Өөр өөрийнхөө талаар гоё тийм ээ? Дотоод хүн рүү өнгийсөн тийм танилцуулга. Хүн рүү өнгийсөн. Хүн рүү өнгийсөн. Хүмүүстэй илэн талангүй ярилцдаг. Тэгээд аль болох сонсохыг хичээдэг. Тийм. Сонсохыг хичээгээд тэр чи ер нь айгүй хичээдэг гэхдээ хийдэггүй юм шүү тий. Магадгүй. Магадгүй тийм ээ. 1% авьяас тийм ээ 99% хичээл зүтгэл шүү дээ тийм ээ. За тэгвэл яагаад чамайг энэ залуус сонгох ёстой юм бэ тийм ээ? Өөрийнхөө давуу тал ийм бусдад байхгүй давуу тал хэлээч. Аа байгаа байдлыг чи хүлээн зөвшөөрнө. Аа тэгээд чамайг ийм байна, тийм байна гэж хэлэхгүй. Тэгээ хүссэн зүйлээ хийгээд явж байвал дэмжиж туслана. Гэтэ гоё гоё юм шүү дээ тий. Байгаа байдлыг чи хүлээж авна гэх тийм ямар ч байсан тий. Хүнийг өөрөөр нь хүлээж аваад тусалж дэмжинэ тий. Бүбүү лапа хүн байвал яг уу. Яг те чи минь бүбүү лапа байсан ч. Амьдралын нэг өнгө штэ гэд тий. Аль ойлгохыг хичээх. Амьдралд чи ийм хүмүүс байж ич бусад нь гэрэлтдэг юм аа миний харин. Тэгээ явах уу? Тийм. Гайхалтай. За. За окей. Манай залуугийн давуу тал ямар давуу тал бэ? За, миний давуу тал гэх юм бол юу, шатар сайн тоглодог. Шатар сайн тоглодог. Оюуны хүн гэх юм уу? Вау. Боддог. Тэгээд багаас одоо 2200 өрийн идэвхтэй шатрын. Оо вау. Тийм. Ер нь ПТ-ийн мастер түвшинд байгаа. PT мастер. Вау. Nice. Үу. Гайхалтай, тийм ээ. Шатарчин залуу. Баримаа хийхэд хэтэрхий хайран биш гэж. PT мастерууд чинь тэнд чинь блиц милиц шиг явж байгаа үстэй тий. Блиц чи юу лээ рейтинг нь тэр хэвцээ? Блиц рейтинг 2100 хэд байхаа. Тэгэхээр блицтэй ойролцоо сэтгэдэг л бодчих тий. Ийм л залуу байна. Аа. Өө. За окей, гайхалтай. Шатрын рейтингээр бол тийм. Тэгэхээр ер нь оюуны спорт талдаа сайн. Айгу ухаантай залуу. Олон үйлдлийг дараалж боддог зүг үү? За энэ охинтой уулзчаад дараа нь тэрнтэй уулзаад тэгээд тэрийг 0 орчоод тэрийг гэж орхиж гараад тэрнтэй уулзаад буцаад ирэхэд согтчихсон байна, тэгээ аваа гарна гэж. Тэгэхээр болцоог айгу сайн төлөвлөх үү ер нь? Юу нэг болзож үзээгүй. Йоо. Одоо яг нэг тийм зүгээр нэг тийм харилцаа байдаг шүү дээ. Одоо нэг залуусын яг үерхээгээд үерхчихгүй, салъя салчихгүй. Манай үеийн залуус нэг тиймэрхүү болчихсон юм шиг байлээ. Situationship. Чи үеийнхнийгаа ямар аймар шууд тийм болчихсон юм шиг хэлдэг юм бэ те? За ерөнхийдөө тийм байгаа гэж чи дүгнэж байгаа тий? Чиний хувьд тий? Тийм, миний хувьд тэгж дүгнэж байгаа. Ер нь миний хувьд ярьчвал нэг аймар юу яадаг юм дөө гайгүй гэж байгаа тий. Тэгээ чамайг л тийм юм байна гэж бодно шүү дээ тий. За хэдэн X тийм бэ ер нь тэгвэл? 2x тий. За тэгээ нөгөө үерхийгээд үерхдэггүй салъя салдаггүй харилцаа нь хэд вэ? Нэлээн байгаа хаа. Тоош шүү шүү дээ. Харин тийм байхаа тий. На хоёрынхаа ард хоёр тэг нэмчих гэж байх гэдэг. За манай охин тийм ээ? А эмэгтэй тийм ээ? Аа 10 жилдээ л нэг 3 сар хавьцаа хүнтэй үерхэж байсан. Тэгээд тэрнээс хойш бол ер нь яг үерхэж байгаагүй. Нэг 3 сар салъя салж чадахгүй үерхээгээ үерхэж чадахгүй харилцаанд байсан. Тийм. Аха. Тэгэхээр ганцхан юм тий. Тийм. Үерхэж байсан гэвэл ганц. За явж байсан нь хэд юм? Тэгээд аль одоо хүнтэй үерхээд нөө цаашдаа ингээ гэр бүл болъё гэж ивэл нөгөө нь илүү ингээд ер нь хүмүүсийг илүү сайн таньж мэдэх хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгэхээр аймар олон төрлийн хүмүүс байдаг болохоор аль хүмүүстэй уулзаж үзээд өөртөө тохирох тохирохгүй тий ойлголцох ойлголцохгүйгээ мэдчихвэл амар юм шиг. Тийм бас тууштай хайгаад тий нэг мөсөн хайвал хайсан шиг. Тийм нэг мөсөн сайхан явбал тий бүгдийг мэдээ тий том жижиг тийм ээ бүгдийг мэдж байгаад таархаа болсон дээр ч тийм ээ. Ер нь түлхүүрээ хайгаал яваад байгаа. Тийм. Түлхүүрээ хайж яваа цоож. Тийм. Одоо эмэгтэйг нь цоож, эрэгтэйг нь түлхүүр гээд явчих тийм ээ. Цоожоо түлхүүрээ гээд тийм ээ. За энэ хоёр маань матчдаг татна уу яах нь вэ тий? Монгол цоож яаж явах вэ тийм ээ. Яг Монгол шээ. Монгол түлхүүр л болдог тий яг нэг юм. За Арсантай ударны түлхүүр. Манай Монгол цоож бас тий чанга штэ. За тэгвэл ер нь энэ хугацаанд тий яг та хоёр маань яг хэдэн body count-тай бэ тий? Одоо тэр үерхэл бол их цөөхөн юм биш үү? 2 1 гэж юм тий. А явалцсныг бол тоолоогүй тийм ээ. Тэгэхээр Орсныг бол тоолсон байх тийм ээ. Йоо ёо. Йоо. Үгүй энэ үнэний цаг шүү. Өнөөдөр Христийн төсөө өдөр хэдүүлээ худлаа ярьж болохгүй. Эзэн харж байгаа. Тий яг го бусд үед бол худлаа ярьж болно шүү дээ тий. Юунд бол хэдүүлээ энэ үнэнийг ярих гэж ирсэн бэлээ тийм ээ. За амжилт хүсье. За залуугаас эхэлчихье тийм ээ. Яг үнэнийг хэлэх юм уу те? Аха. Яг энэ хугацаанд бодоо шалж. За гэж хэлж. 107. Фүү 107. А энэ пиво онгойлгогч өгөөждөх үг шиг байна. тийм. Нөгөө нэг 108 дахь уу гэдэг шиг тийм ээ. За манай Яг 108 дахь дээрээ яг 108 дуудуулж болохгүй шүү бро тийм ээ. 108 дээр наа чинь 54 болоо буржихгүй шүү дээ гэж аахгүй тийм. Яг 108 болонгуут 109 болоод явдсан шүү дээ. Би зандан гэж ах те. Гайхалтай. Гэхдээ яг гоё шүү дээ. Үнэнгээ хэлж байгаа хүмүүсээ битгий жааж хийгээрэй тийм ээ. За манай шоуны албан ёсоор хоёр дахь тий яг энэ Тийм ээ рекордын эзэн боллоо. Алга жишээ. Гайхалтай үнэнч байна. А яг юу гэдэг чи алга жишээд байгаа тий. Тэр 107 хүнд алга ташаад байгаа юм уу яг. За гайхалтай. Хүний эвийг олж чаддаг л залуу байна тий. Тий, 107 гэдэг чинь бас ийм хөлдүү залууд бас олдохгүй л байх тий. Тийм, яалч нөгөө нэг шатрын ранк нь 2000 гараад ирэхээр яг 100-аас дээш. Тийм ээ? За. Охидуудаа шатарсан залуугаас болгоомжлоорой. Дараагийн үйлдэлээ бодчихсон ч байж мэднэ. А яа чи 100 дахь нь ч байж мэднэ. Чи гэхдээ 100 дахь дээр ямар нэгэн special юм хийсэн үү гэж. Яг баахан хүмүүс цуглуулаад бид хоёр орон аашах тий. Хараад тий. Яг бид нар шиг unbox хийж мэг гэж. За ингээ баярлаа гэж юм байшаа тий. Юм би 100 дахь дээр ийм сэлэм байдаг байхгүй юу? Сэлмээр өвөз рүү ташуурдаг гэж боддог байсан шүү дээ. Йоо. Тоглоом л доо. Зөв фантаз. Сэлмээр ташуурдна гэж юу гэсэн үг? Чамд сэлэм нь байдаг юм уу бро гэж. Нөгөө сэлмэнд хувь хэрэгтэй гэж боддог шүү дээ. Ташуурдна гэж ингээ хажуу талаар нь ингээд ингээ алгадах юм уу? Хөөхөн тоншчихдээ шүү дээ ингээд. Сэлмээр чи тоншуулж байсан охин байна уу гэж. Тэр чинь зүгээр ингээ болчихдог юм уу ингээд. За гоё л. За манай эмэгтэй хариулъя тийм ээ. Аа, эхлээд залуугаас нэг асуулт асуучих уу? За. Одоо ингээ 107 гэсэн шүү дээ. Сурсан юм байна уу? Тийм. Йоо! Хараал биз тийм ээ. За, сурсан юм байна уу? Сурсан юмыг сураар байхгүй тийм ээ. First kill гэж. За сонсъё. Эмэгтэй хүний Би нөгөө коронавигийн үеэр сурсан юм аа гэж. Бас хутга асуулт биш үү те. Харин тийм байна бро. Би ч унахаар асуулт. Юу одоо эмэгтэй хүнийг яах тал дээр Яах тал дээр шээс те. Одоо нэг тийм байдаг шүү. Байдаг шүү те. Байдаг шүү харин тийм. Тэгээ одоо хүний нэг тийм сайныг үзнэ, мууг нь үзнэ. Тэгээ нэг тийм ойлгоно штэ. За окей, ер нь ингээд ханаж байгаа юм байна. Тэгээд ирээдүйн эхнэртээ ингээд ер нь тийм өөр эмэгтэйчүүд рүү ингээд сарвайгаад байхгүй юм байна. Нэг Аа, nice. тийм За. За. Тэгээ Тэгээд тийм сураад ах юм байдгүй юм байлээ. Жоохон ч гэсэн эхнэртээ сперм үлдээе гээд те. Бас бүгдийн 108 дээр гаргаад дуусгачихгүй төлөө те. Тийм бас Камасутрагийн 108 байрлалыг одоо яг энэ 108 дахь нь болох гээд байгаа юм биш үү? Хэрвээ болвол шүү дээ тий яг 108 дахь тий. Өдөрт нэг байрлал. Аа те. Окей. Ер нь манай эмэгтэй Одоо хэлье те. Аа за. Би болохоор 3 body count-тай. Тийм. Аа ямар хөөрхөн юм бэ те. 3 гэ те. Монголын яс угаасаа 3-аас хойш те. Тийм окей. Тэгээд юм хүлээгээд байдаг шээс тий. Ямар нэгэн юу ч юм хүлээгээд байдаг шээс. Тэгээ яг ингээ хүмүүстэй бол болзож үзчихсэн. Гэхдээ бол яг нөгөө нэг харилцаанд бол орж байгаагүй. Болзож явснаас бавалцаж явсангүй те. Тийм. Тийм. Nice. Тийм. А та хоёр маань пиво уух уу? Юм уух уу? А зүгээр зүгээр. Зүгээр маа залуу. Үгүй заавал уух хэрэгтэй нөө мөнгө авчихсан гэж. Хотлаа уумаар байвал ууж Тийм болно. уумаар байвал ууж болно. Nice уухгүй. Манай залуу уух уу? 107. Асуухаар асуу гэж болно шүү. Вау, nice. Гоё байна. Чи охидуудыг бас тэгдэг үү гэж шах те. Асуухаар тайл гэж шах. Асуухаар хөгөөд өгчөөч гэдэг шиг. Асуухаар шувтал гэж шах те. Юу ингэж боддог байхгүй юу? Ингээ олон body count-тай ялангуяа эрэгтэй хүмүүсийг харахаар тэр эмэгтэй хүндээ ингээд хангалттай таашаал өгөөгүй те. Тэнгүүд харилцаа нь удаан үргэлжилдэггүй. Тийм болохоор ингээд олон body count-тай байдаг. Тэгэхээр Double kill. Би бол яг сайн гэж бол яг мэдэхгүй л амжилтгүй гэдэг. Тийм үнэхээр бас гоё ойлгоцсон бол нөгөө хэд нь чаргууцалдаад те зүгээр байх байх те. Яг гоо бас манай залуугийн харах өнцөг нь бас өөр байж магадгүй шүү дээ те яг үнэндээ. Юу гэж бодож байна? Тэ юу гэж бодож байна манай залуу? Чи яг яагаад тэгсэн бэ? 6 7 гэж ах те. Тэ энэ охины энэ юу буцаа тийм ээ харах өнцгөө гоё. Одоо шатрын 2000 ранктай хүний хариултыг сонсъё те. Эндээс гэхдээ нэг юу. Маа нэг найз байт юм л даа. Аа, юу вэ, bro? За, байж байгаа. Бас нэг Энэ чиний талаар ярьж байгаа юу найз вэ? За. Орчлон сонсъё. Маа нэг найз байдаг байхгүй юу? 108 body count-тай юу? Тэгээ одоо манай багш гэх юм уу? Яа. Тэгээд ерөнхий энэ замнал руу оруулсан хүн маань. Тэгээд анх бол зүгээр нэг тийм манай үеийн залуучууд тэгж ярьдаг байсан юм бас. Гэхдээ миний бас бодол шүү. Ингээд ерөнхий олон body count-тай эрт эхлээд үзчих юм бол ер нь ингээд бас ирээдүй эхнэртэй бас хөөрхөн skill-тэй юу юм уу байж юм байна гээд би зүгээр яг өөрөө тийм хүсэж тийгээгүй хүмүүсийн хүчлээр бас тэгсэн гэх юм уу? Шаагаад байгаарай гэж. Шаагаад байгаарай чи. Шаагаад байгаарай чи гэж шах те. Багштай гэсэн үг те. Тэгээд Ер нь одоо бол нөгөө нэг одоо guide те, ментор гэж ярьдаг штэ. Одоо бидний хэлдгээр те. Mentorship тийм ээ. Бас mentorship хөтөлбөр авсан байна те. Тусдаа бас. За. Тэ яг анхны зөвлөгөөнд юу байсан бэ те? Одоо охинтой танилцах ч юм уу те. Нэг тиймэрхүү төл зөвлөгөө анхных дээр бол тиймэрхүү байсан байх. Чамайг зүгээр танилцах гэсэн чинь чи буруугаар ойлгочихсон юм баг Гэхдээ энэ айгүй гэнэн залуу байсан байхгүй хөөх юм те, томоогүй те. Тэгэл нэг залуу ингээ амьдралын ингээ уруу татчихж байгаа байхгүй те. Одоо багш хаан юу хийд юм бэ ер нь? Нөгөө нэг Kung Fu Panda шиг те, нөгөө нэг you must continue your journey without me гэдэг шиг тийм ээ. My time has come гэж яваад байсан шүү дээ. Би тэмбүү дуусчлаа, баяртай. Багш нь арцтай бовтой болсон гэж. За болио, багш болио. Болцоор байгаа те. Багш одоо ер нь төгөө шиг сургалт хийж байгаа юу гэж. Өнөөдөр Монголын залуучууд ерөөсөө секс хийхгүй, та нар илээ яв сайн яв гэж. Би улс орноо бодож л ингэж энэ тэр гэж мгээ те. Зэ гайхалтай. Эмэгтэй асуух юм байна уу? Нөгөө нэг одоо бол багш нь байхгүй байгаа юм байна тий. Ер нь ойрын үед зөвлөгөө аваагүй анх л авч исэн юм шүү тий. Тийм үү? Одоо тэр маань надад шавь орсон. Багшийн эрдэм шавьс гэж шиг те. Тэгээд нөгөө нэг сая skill лидер гэж яриад тах шүү энэ нөгөө нэг олон хүн дээр ингэж турших биш те, ингээд тэнгүүт нөгөө хүмүүстээ бас ингээд таагүй мэдрэмж өгөөд дахиж чамтай уулздаггүй байх магадгүй. Тэгэхээр яг нэг хүнтэйгээ сэтгэл зүйн зөвлөгөө биш шүү те. Энэ хүн ингээд нэг юм аймар нөгөө трама гэд кино шиг шээс те. Би ингээд онцсон юм. Ингээд надад зөвлөгөө өгөөч гээд орсон юм шиг. Гүү тийм байхгүй шүү. Энэ залуу маань битгий энэ залуу ингээд бай. Гайгүй шүү. Нааш. Тийм. Энэ нөгөө нэг юм шиг те. Би Брюс Ли шиг те. Би нэг байрлалаа 1000 давтсан хүнээс айдаг гэдэг шиг те. Зэ. Уг нь давгүй залуу даанч 107 гэдэг. 100 байсан бол засаад авахсан. 101 бол өршөөгсөн гэж. За тий. Өөр асуултууд руу оръё. За, 107 body count-тай залуугийн энэ хугацаанд яг дуртай байрлалаа олсон уу? Юу юм те? Doggy биш шүү те. Doggy биш. Юу гэдэг штэ. Алхах байрлал гээд байдаг. Гэхдээ тийм байрлал байд юм уу үгүй юм уу би өөрөө за тэрийг тэгж нэр өгсөн. Фүү. Дэлхийн сексийн зах зээл зүгээр Монгол залуу гарч ирж идэх шээс те. Алхах байрлал. За, ингээд нэрийг хамгаалъя бүгдээрээ Гиннесийн амжилтанд гэж яах вэ те ингээд бүр ингээд удаан олон хийгээд байвал бүр ингээд байрлалд нэр өгтлөө юм байж болдго юм байх шүү манайхаан те. За, тэр нь яг яад юм алхтаж унгаад ч тийм үү? Яг яад юм бэ те бра. Яана гэсэн үг юм? Одоо тэр нь одоо яана гэсэн үг юм? Эмэгтэй нь ингээд твдчихсэн. Эрэгтэй нь одоо дээрээс нь ингэж алхахад нь нүдэн нүдэн гэх юм уу? Юу вэ? Наа чи угаасаа бро байдаг үст. Угаасаа ийм юу юм уу? Өөд өөдөөс харчихсан юм уу те? Ардаас нь юм. Ардаас нь ардаас. Хэвтчихсэн ингэ байж байгаа те? Араас нь. Энэ алхах юм. Аа гэж аах те. Хийдэг байсан байрлалынхаа нэрийг мэдж авлаа гэж аах те. Үгүй наадах чинь бро оёдлын машин гэдэг шүү дээ бро. Дураараа нэр өгсөн шээ. Зогсоо зайгүй ингээ оёдлын машин шиг. За. Окей. Гайхалтай алхах байрлал тийм ээ. За. Өөр хоёр байрлал байна уу? Бас 100 юм чинь те. Бас ганцхан байрлал арай хайрын юм те. Бус нь гомдох байлгүй дээ те. Тийм. За, окей. Дараагийн байрлал бас юу аах вэ? Одоо хойноос нь тэгж байгаа мөртлөө хөлөө дээгүүр нь дагуулад тэг мөрөн дээр нь гიშх юм уу? Йоо! Сая юу ч вэ? Йоо, миний сэтгэл зүй гэмтчихлээ гэж. Сая юу гэсэн? Ингээ хойноос нь ингээд байж байгаа за юу. За. Тэгснээ мөрөн дээр нь ингээд нуруунд дээр нь хөлөө давууснаа нүүрэн дээр нь гიშгэнэ гэшээ. Тэгсэн биз дээ тий? Зөв үү? Би зөв сонссон уу? What the fuck юу вэ? Нүүрэн дээр нь гэсэн тий сая? Мөрөн дээр. А, мөр юм уу? Йоо. Мөрөн дээр нь юу? Йоо, за. Йоо. За, ямар ч нэг тийм юм байдгийн байх шүү манайхаа. Яа, за. Манайхан дараа нь савуу гүйтэд туршиж үзвэ. За, окей. За, гоё гоё. Одоо болно бүр арай яг юм. Цаашаа ямар ч байрлал хэлж магадгүй юм байна. За, манай сэтгэл судлаач эмэгтэйгийн дуртай байрлал тийм ээ. Одоо үндсэн байрлал гэдэг лөө тэр л. Боломжлолт те. Өөд өөдөөсөө. Илүү дутуу юм байхгүй амар тийм ээ. Тэгээд магадгүй араасаа ирж болох. Магадгүй гэдг нь юу гэж байгаа юм бэ? Энэ ч гоё юм уу? Тэр нь ч гоё юм уу? Дунд нь байгаад байгаа юм уу? Тийм. Өөр байгаа юу? Өөр байхгүй. Тийм. Гайхалтай хоёр хоёр байрлал тийм ээ. Араас тий. Nice. Тийм, гайхалтай. Баяр. А, тийм нэг залуу алах шийдвэ нээрээ. Энэ хэд маань айгүй гоё их мэдээлэл өглөө те. Хувийнхаа алах байрлалыг хүртэл зааж өглөө. Тийм ээ. Монголын секс коуч тийм ээ. Болвол болохоор л юм байна. За, окей. Энэ хугацаанд тэгвэл хийж байсан хамгийн галзуу үйлдэл чинь юу юм бэ амьдралдаа те? Манай эмэгтэйгээс эхэлье. Би Манай шоу биш шүү гэж. Биш. Ер нь шийдвэр аймар хурдан гаргачихдаг. Тэгээд үсээ 2 3 удаа хусаж байсан. Тийм. Тэр бас сонирхолтой. Аль үсээ? Толгойнхоо. Тийм, толгойнхоо үсээ. Аа. Дээдэхээ те? Доодохоо хэд хуссан бэ? Йоо да. Гэхдээ гоё нээлттэй л байл да. Залууд бас хусдаг охин таалагддаг юм билүү тийм биз дээ. Хусаж байгаагүй. Вау, гайхалтай. Байгалиараа тийм ээ. Чи хөөрхөн бүр байдлын ингээ тийм ээ. <laughs> Чамайг уух юмар дайлъя гэ тийм ээ. Гайхалтай. За, цэнгэр хултайгаар дайлъя тийм ээ. За. Манай залуу хусаж ирсэн үү? Ваксанд орж ирсэн үү те? Манай эмэгтэй ваксанд орж ирсэн үү? Тийм. Аа за. Бид нар бүгд чамайг яг үстэйгээр төсөөдөө байж байгаа гэж байна те. 300 ингээ энэ доор үс байгаа юм байна даа. Гээд ингээ бодож. За. Окей. Манай залуу гээд. Май залуу. За. Сэнгүүр болтраа уу. За, окей. Юу ямар асуулт асуулаа? Та Сэнгүүр Болтрааг өмнө нь ууж ирсэн үү? Яаж ирсэн үү те? Ваксанд орж ирсэн үү? А, ваксанд орж байгаа. Хусаж ирсэн үү? Өөрөө хусах гэж оролдож ирсэн. Төмсгөө зүсэж ирсэн үү гэж. А, төмсгөө зүсэж байгаагүй. Аа за. Тэгээ та хоёр маань нэг нэгнээсээ асуух асуулт байна уу? Одоо л яг асууя тийм ээ. Шатар асуулт тийм ээ. Хутга асуулт гэх тийм ээ. За, хэзээ хамгийн сүүлд болзоонд явж исэн бэ? Болзож исэн бэ? Болцсон бай тий. За, залуу хариулъя. 6 сард болцсон. 6 сарын өмнө тий? 6 сард. Тэрнээс хойш ерөөсөө болзоогүй. Тэрнээс хойш болзоогүй. Шалтгаан, болсон шалтгаан нь юу болсон юм бол? Нөгөө охин нь таалагдаагүй юм уу? Яг юу болов юм? Тийм бас чухал ш тий. За. Болсон шалтгаан Дахиж болзоогүй ч юм уу? Болсон шалтгаан нөгөө охин стрипт ажилладаг байсан юм байлээ. Тэгээ чи ч гэсэн өөрөө стрипт ажилладаг гэжтэй. Би тийм мөртлөө өөрөө тийм нөгөө дургүй байхгүй. Тэгээ нөгөө бүжиглэдгээрээ жоохон арай өөр. Яа тий нэг хамт олон гоё нэг газрын тий ажлын хүмүүс хүмүүс салбарын хүмүүс байна тий бас. Гэтэ ер нь чи ингээд одоо ер нь тийм мэдгэдэхээ больчихсон юм байна тий. Тэг чи бас мэдээгүй явж исэн чи яг стрип охин гэдгийг сүүлд мэдсэн юм стрип бүжиглэдэг охин гэдгийг. Харин тийм мэдээгүй жаад мэдсэн. Аа тэгээд харилцаагаа дуусгасан юм. Зөв. Үгүй яах вэ? Стриппер ч гэсэн тэр чинь хүн шүү дээ. Яасан юм? Гэх. За окей. Аа тэгвэл тэр охиноос таалагдж исэн юм байгаа юу? Таалагдаад тэг эхлээд яг ямар зан чанар нь таалагдж исэн ч юм уу? Яагаад болзохоор шийдсэн бэ те? Тийм, болзохоор шийдсэн. За окей. Царай нь таалагдчихсан. Өндөр нь таалагдчихсан. Тэгээд үнэр нь надад таалагдчихсан. За nice гайхалтай. Царай өндөр үнэр тий. За тэгвэл ер нь та хоёр маань одоо манай эмэгтэй жишээлбэл эрэгтэй хүнээс юуг нь түрүүлж хардаг юм? Яг хамгийн чухалчилдаг юм уу? Аа эхлээд царайг нь харна. Тийм. Бие галбир нь бол нэг хамаагүй ер нь туранхай л биш л. Тэгээд бас жоохон юм гүзээтэй байвал бас хэцүү. Аха. Тийм. Тэгээд өөр бусдаар бол өндөр нам нь бол нэг хамаагүй. Тэгээд одоо хүмүүсийн дунд бас ямар байгааг нь харах юм болов уу? Олонний дунд бие яаж авч байгаа тийм ээ. За. Тийм, окей, гайхалтай. Манай залуугийн хувьд ямар эмэгтэйнээс юу нь чухалчилдаг? Эмэгтэй хүнээс ерөнхий хамгийн түрүүнд би бол намайг хэр хүндэлж байна гэж тэрийг нь хардаг. Яг гэхдээ харилцаанд ороод ингээд танилцаад үерхэх шатанд ирнэ шүү. Зүгээр яг анх бол харах юм бол царайг нь мэдээж харна, нуухгүй. Тэгээд өндрийг харна. Тэгээд ер нь бие авч явж байгаа байдал намайг ер нь бас цааш дээр нь хэр авч явах вэ? Тэр талаар нь ер нь бас Чамайг авч явна. Чамайг авч яв. Чи авч явахгүй мó? Авч явна гэдэг нь юу гэсэн үг вэ? Би авч явж сая буруу ярьсан шүү. Аха. Надад хэр авч явагдахыг чи харах юм уу? За бараг л дээ. За, окей. Яг гоо манай залуу тэ нөгөө зүү дээрх жоо хулгайгаар нэг тэгшэл юм болчихлоо. Ялчгүй шатрын хүмүүс бас дараа ч юм уу бодоод эхнийхтэй төөрөөд шиг байна тийм ээ. Тийм. За. Аа, тэгвэл та хоёр маань нэг нэгнийгээ тэвэрч үзэх үү? Зөвшөөрч байна уу? За. Манай залуу зөвшөөрч байна уу? Аа, бодсон шээ. Бас зөвлөдөө бодож болно эрэгтэй хүн чинь тийм ээ. За, манай залуу ярьж. Тэгэхээр гарнаас нь барилцаа. Тэврэнгээ гараар нь барьчих юм уу? За, За, окей. За, та хоёр маань урагшаа босъё тийм ээ. Хойноос аяыг өгье. За, Мик За, нааш өгчих юм уу? За. Мик хойноо тавьчих. Сандал дээр. За. Тайван тэвэрч болно шүү. Тайван. За, манай залуу. Өө. Гарыг барих юм уу? Аа, бас. За, гарыг барьчих. Аа, за. Өө, ямар сонин дипломат гар барилж. Салавчч малавчлаад тэ гоё боломж олдож байгаа дээр нь тэ. За. Ингэж барьж барьж. За, пивний түш. За, гоё юм уу? За, сэтгэгдлийг нь сонсъё тийм ээ. 10 жилээс хойш үерхээгүй эмэгтэй хүн те. Эрэгтэй хүн тэврэж үзлээ те. Аа. Яг 10 жилээс хойш тэврэх бол биш л та. Аа. 10 жилээс хойш үерхээгүй болохоос биш бол тэ. А дунд нь нэг тэвэрсэн те. Тийм. Нэжгээд тэвэрсэн. За, ямар мэдрэмж төрсэн бэ? Шууд нуулгүй хэлээ те. Аа, ерөөсөө нэг юм догдолсон, тийм мэдрэмж төрсөнгөө зүгээр нэг юм найзтайгаа ч юм уу зүгээр ингээд нэг найзууд нэг салахдаа ингээд тэвэрч мэвэрдэг тэр шиг л. Bye bro гэ те. Энд одоо юунд нь алга таших уу гэж аах те. За, манай залуугийн хувьд ямар сэтгэгдэл төрсөн бэ? Миний хувьд бас эмэгтэй найзтайгаа салж байгаа юм шиг л санагдлаа. Чи эмэгтэй найз хэр их эмэгтэй найзтай вэ? Эмэгтэй найз 108 гэж. Яа. Тэр охины mindset бас л эвгүй шүү гэж. 107 эмэгтэй найзтай гэж аах те. Яг эмэгтэй найз дотно гэвэл хоёр crew охидууд байгаа. Crew охидууд. Crew-гээрээ байд юм байна те. 2 3 охин гэж сонссон чи crew байдаг шээс тий. Дунджаар нэг crew хэдэн гишүүнтэй вэ? Дунджаар нэг crew нь 3-аас 4 охинтой. Тэгэхээр нэг 7 8 охин бол байгаа юм тий. За. Тэр хэдтэйгээ ер нь дотны харилцаанд орж исэн үү? Би бол тэр тал дээр бол яг тийм юмд үнэхээр эсрэг байр суурьтай байдаг. Ямар ч дотны харилцаанд орж байгаагүй. Тэгэхээр дотно биш тийм ээ? Тэгэхдээ дотно. За. Энэ яаж явж байгаа танилцсан юм бол? Аа, юу тэр бол юу манай нөгөө эрэгтэй найзын тэгээ эмэгтэй найз нь тэгээ танилцчихсан. Цуглуулсан юм уу? Ингээд эрэгтэй найз болгоныхоо найз охидуудыг. Найз охин биш шүү. Нөгөө эрэгтэй найз охидын эмэгтэй найзуудыг цуглуулад. Цуглуулад гэшээстэй. Цуглуулж. Яа, манай залуу бас арай ч ингэж Намайг зулаа онгороо та хэд нэг crew. Одоо тий та хэд нэг crew заяа. Хоорондоо алалцахгүй. Миний найз. Аа. Яг хөтэ тэгээд бас найз байж болно шүү дээ. Гоё шүү дээ тий. Миний bro СУИС-д ямар мэргэжлээр сурдаг юм бэ тийм ээ? Аа, СУИС жүжигчнээр сурдаг шүү дээ. Оо вау. Тийм байхаа. Бас аягүй жүжиглээд ирсэн. За, окей. За. Та хоёр маань өөр асуух асуулт байна уу те? Байхгүй бол хэдүүлээ шийдвэрээ гаргая тийм ээ. Асуух асуулт байна уу? За, окей. Чи эрэгтэй хүнээс хамгийн түрүүнд яг юуг нь хардаг вэ? Царай гэж хэлсэн шүү дээ. Хэрвээ яг суух дээрээ тулвал ч юм уу? Бас гоё те. За, суух эрэгтэйгээс юу хардаг? Одоо ингэдэг шүү дээ, нэг тийм юм бодоод идэм юм аа ингээд хамтдаа ингээ унтж исэн ч унтж байхдаа хүртэл намайг ингээ халамжилдаг. Тэгээ ингээ даарж байгаа болоо ч юм уу эсвэл хөнжлийн нөгөө боороо илээл те. Унтж байхдаа өөр яаж халамж? Хөнжлөөс хилдсэн байх үе те, гоё хөнжлийг хучиж өгөөд те, үсийг ингэж ингээд те. Тийм, ер нь хамт байхад ганцаараа байгаа юм шиг мэдрэмж төрүүлдэггүй юм байвал тэгэл зүгээр ах та. Окей. За, би муу хүн болов дэш байлаа. Гайхалтай гэж. Гэхдээ яг хүн болгоны бодол өөр шүү дээ юм биз. Хүн болгоны халамжлах юм ч өөр шүү дээ юм биз. За, окей. Манай залуугийн хувьд яг ямар хүн байвал яг эхнэрээ болгоё гэж бодох вэ те? Миний хувьд гэвэл за окей. Инх чинь ч юм уу нөгөө хүн хэн байдаг те? Яг инх чинь инх чингээрээ халиунаа халиунаагаараа тийм яг надад юу гэж шаардах юм бэ? Надад за байж энэ оршилтоо ярьж шүү дээ. Инх чинь инх за сонсъё. За окей. Тэгээд нэг тийм бусдыг дөөрэж биш, яг өөрийнхөөрөө яг надад таалагдах гэж хичээж биш. Тэгж байвал гайхалтай өөрийнхөөрөө те яг өөрийнхөөрөө охин байвал бас эмэгтэй хүн дээр биш, яг өөр дээрээ би жишээ татвал за окей би ингээд төгөлдөр штэ. Тэгэхгүй одоо нөгөө таал охиныхоо таалагдж байгаа залуу шинээс болчих гээд гадаадын дотоодын юу ч үдийн бас дуурайгаад байвал би яг өөрийгөө алдаж эхэлнэ. Тэгээд окей би нөгөө охиндоо таалагдчихна, тэгж бид хоёр харилцаж явж байгаад яг үнэндээ миний дотоод хүн маань гарч ирнэ штэ. Яг тэр хугацаанд намайг орхиж явах болохоор яг өөрийнхөөрөө байсан л тэр. Аа нөгөө анхнаасаа зүгээр нэг юм сайн хүний дүр тоглохгүй зүгээр бүх муу сайнаа мэдэлцээд явбал амар үнэнээрээ тий. Аа тэгэл худлаа дүр эсгээд хэр удах юм бэ те. Тийм. Окей, гайхалтай зөв шүү. Жүжиглж биш тийм ээ. Яг цэвэр өөрөөрөө байвал хамаагүй дээр. Хөгийн новшоо хөгийн новшоороо тий. Тийм биз дээ. Тийм. Үнэхээр хайртай бол хөгийн новштой ч хайрлаа шүү дээ. Харин тийм. Тэгэхгүй сүүл амар юм сайн хүн шиг байжснаа гэнэт хөгийн новш болчихвол хэцүү шүү дээ. Тийм. Гоё nice бүгд ойлгож жишээ. Тийм. Яг гэхдээ үнэнээрээ байсан дээр шүү те. Ямар ч үед те. За та хоёр маань тэгвэл шийдвэр гаргахад бэлэн үү? Нөгөө хэмжээ скиллээ мэдэлцэх байсан уу? Скил үү? А хэмжээ юу скил үү гэдэг үү? Тий. А за хэмжээ юу скил тийм ээ? Аль аль нь чухал хаа. Чи гурав дээр бас нөгөө гурав бол жоох эвгүй л. Харин ингэж хариулвал яг за тэгвэл хэмжээ нь хамгийн багадаа хэд байх хэвээр юм бэ те? Аа хэмжээ нь багадаа гэхээр дунд чинь нэг 14 мөрөг болов. Нэг 13 мөрөг хавьцаа тийм. Тийм. Нэг дундаж байвал тэгээ дунджаас дээшээ байвал зүгээр хаа. Дунджаас дээш Монгол охидод бас тийм ээ. Дунджаас дээшээ л хүсэх юм даа. За окей. Нэг дунджаас дээшээ 15 мав тий. За манай залууд аль нь байгаа вэ? 18. Вау, 18. Энэ нэг олон хүн унтаад байвал томроод идэм юм уу гэж. Энэ 100 гарахаар шууд албаар шууд юм 5 сая өгдөг юм уу хороноос гэж шах тий. За гайхалтай. Тэгээд манай хоёр гоё үнэнч хариуллаа тийм ээ. За тэгвэл манай хоёр маань 3 тоолоод шийдвэрээ гаргая. Хэрвээ хажуу талын хүн чинь таалагдж явах юм бол эрхийн хуруугаа дээшээ, таалагдахгүй бол эрхийн хуруугаа доошоо. Бүгдээрээ зэрэг тоолъё. 3 2 1. За та хоёр маань нүдний боолтоо авч болно. Боолтоо авъя тийм ээ. Аяыг өгье. Баярлалаа чамд гэж. Ааха гэж. Э ма бра гэх тийм ээ. За анх харснууд хоёр нэгнийгээ. За харслаа. За залуугийн сэтгэгдлийг сонсъё. Ингээд төсөөлж ирснээс хэр өөр байв те? Яг төсөөлж ирсэн шиг л байлаа. Гэхдээ нэг таалагдсангүй. Төсөөлж ирсэн. Чи тэгэхээр ер нь аливаа юмыг дандаа муугаар төсөөлж явдаг гэсэн үг үү? Харин тэр шиг л боллоо. Чи ирээдүгөө ямараар төсөөлдөг вэ? Юу миний ирээдүй бол аймар бараан байсан. Тэгээ одоо ер нь гэгээлэг болох гэж хичээж байгаа. За баярлалаа. За манай эмэгтэйн сэтгэгдэл. Тийм, дажгүй хөөрхөн хүүхэд байна. Яа. Triple kill. Тэгээ би нөгөө нэг яг уулзаж байсан хүмүүсийн одоо 107 гэлүү 108 гэлүү. 107. Яг тэр хүмүүс нь ямар насны хүмүүс байсан юм бол? За 20-оос 30 насны хооронд гэх юм уу? За ямар ч сан төөгөөрөөгүй л юм байна тийм ээ. Баярлалаа. За та хоёр одоо яг хариултаа мэдсэн байх тий яг нэг юм. Гэтэ хүн бас таалагдахгүй байж болно шүү дээ. Хүн өөрөө өөрийнхөө сонголтыг хийж болно. Бүх хүнийг таалаадах бас тийм юм биш шүү дээ. Та хэд яг хэнийг ч гаргаж ирсэн бас таалагдахгүй байвал таалагдахгүй байх гэж хэлнэ шүү дээ тийм. Тэгэхээр үнэнч байсанд баярлалаа тий. Яг гоё өөрөө өөртөө үнэнч тий. За. Окей, тэгээ та хоёр маань нүдний боол биш ээ нүдээ аньж байгаад дахиад сүүлийн шийдвэрээ гаргана. Царай гарсны дараах тийм ээ. За нүдээ ань. Нүдээ аньчих. За 3 2 1. За ингээд манай сэтгэл зүйн нэг цагийн зөвлөгөө гэж аахгүй тийм. Яг нэг цагийн зөвлөгөө шиг л юм болчлоо тий. Манай хүн асуудал яриад энд нь хариултыг өгөөд тий. Хэдээс хэдэн насны хооронд байсан бэ тэр гээл тий. Судалгаа ер нь тий нийгмийн судалгааны ажлууд гэдэг шиг тийм ээ яг. Тийм. За окей гайхалтай. За тэгвэл та хоёр оролцсон хоёртоо баярлалаа тийм ээ. Та хоёр маань одоо уул нь бол ингэх юм. Үргэлжлүүлээд явах юм. Даанч манай хоёр маань хэн нь ч нэг ч удаа дээшээ гаргаагүй учраас та хоёрыгоо тий. Уг нь одоо дээшээ гаргасан хүн дээр нь дахиад хүн гарч ирэх хэрэгтэй байхгүй. Хоёулаа ингэчихээр ер нь энгийн ер нь жоохон bad vibe өгчхөөр тий яг ингээд цаашаа явах боломжгүй болчихж байгаа юм тий аль алиндаа. За окей тэгээ та хоёртоо баярлалаа тийм ээ. Та хоёрт оролцсонд маш их баярлалаа. Тэгээд энэ хоёртоо алга ташъя тийм ээ. Тийм ээ их эзний төрсөн өдрөөр та хоёр маань Баярлалаа. Айгүй гоё оролцлоо. За окей баярлалаа. За Төгөлдөртөө баярлалаа. Янткодо баярлалаа тий. За. За бро баярлалаа. За гайхалтай. За. Ямар муу эхлэл шаач баг шээ. Бид хоёроос болж байгаа юм уу тий гэж аах тий баярлалаа. 107 хүнтэй унтсан бид хоёрын буруу биш гэж аах тий. Бид хоёр ямар онтолцсон биш гэж аах. За дараагийнх нь ороорой гэж аах. Sangbu Ultra. Ultra smooth, ultra cool. What's next? За окей, ард одоо дахиад 6 хүн байгаа. Тэгэхээр маш олон болцоо байгаа. Энэ ингээд дууссан эхнийх нь биш шүү. Уул нь бол ингээд дөрвөн хүн нийлээд нэг болцоо болох хэвээр. Даанч. Уг нь зөвшөөрөөд нэг нь зөвшөөрөөгүй бол дараачийн хүнийг гаргаж ирээд дахиж болцоод үргэлжлэх байсан байхгүй. Тийм, хоёулаа нэг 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 хейтэлчихээр чи одоо хэнийг нь үлдэх юм бэ? Тийм чи одоо тийм охиныг нь үлдээсэн чи охин нь бас хэцүү шүү дээ гэж аах. тий. Тэгээ дахиад дараагийн хүндээ ингээ асуугаад байвал яах юм чиний юу чинь юу вэ гэд тий ингээд тэгээ сэтгэл зүйн зөвлөгөө өгөх гээд байвал бас хэцүү шүү дээ тий. За. За окей ингээд дараагийнхаа осыг бүгдээрээ халуун алгасчдаар өгтөө авцгаая. За аяыг өгье. За. За бро ийшээ. Чигээрээ чигээрээ. За. Төрөө чамааг өглөө гэж. За манай охин ирж байна. За чигээрээ. За яг одоо хойшоо. Оо за. За. Зя гайхалтай манай хоёр оролцогч маань гарч ирсэн байна. За Микийн аа за. За. За манай эмэгтэй маань жоохон зүүн тал руугаа болчихъя тийм ээ. Шууд за за яа ёстоор харахгүй гэж гэж. Аа зүүн тал руугаа аа за. Би энэ охиныг бол яаж удирдаж байгаа юм. Ийшээ, ийшээ ааш. Мангар юм яриул бүр ийшээ. Гоё байвал урагшаа харна. Муухай юм яриул ингээ иргэнэ. Манай охин аймар яруу явж байгаа юм шиг шууд ингээс цоц. За хоёулаа гол ярианд оръё. Би зүгээр энд охин эргүүлж идэх шээс тийм. За, оролцогчоо эргүүлэхээ больё, тийм ээ. Тий, за байлээ. За. За, ингээд манай хоёр оролцогч гарсан, бүгд алгасч тэр эхэллээ, тийм ээ, гайхалтай. За, манай хоёр залуу өөрийгөө эхлээд танилцуулж төхөө. Нэг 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 сайн байцгаана уу? Намайг Хэсүү Эрдэнэ гэдэг. Монгол ирээд дөнгөж 3 хоног, Австрали улсад 3 жил амьдарч байгаа ирсэн байгаа. Вау. Тэ, одоо монголоор гайгүй ойлгоно үстэй. Одоо бүр ирсэн үү те? Гүү зөвхөн хичээлийн амралтаар ирсэн. Оо, чи тэгээ буцаа явах юм уу? Тийм шүү дээ. Манай шоу тийм түр зуурын шоу биш шүү. Хаашаа. За, дараагийнхаа залуу гэж аахгүй те. Үгүй яг тэгээ болвол тэгээд те бас аваад явчих юм билүү те. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Эсвэл Монголдо ирэх юм билүү те. Одоо тэнд юу хийдэг вэ? Тэнд сурдаг. Би хажуугаар нь тэгээ ажиллаад. За, ямар мэргэжлээр сурдаг вэ? Одоо коллежид сурч байгаа. Энд болохоор ШУТИС-ийн архитектураар төгссөн. Вау. Архитектороор төгссөн. Одоо тэнд Тийм. Даарч ийн үү ирээд? Монгол Даарахгүй байна. Гэтэ Монгол хүмүүсийн сэтгэл бол аймар хүйтэн байлээ. Йоо. Аймар toxic байлээ. Тий, угаасаа тэгж асуусан юм аа, bro гэж. За, манай эмэгтэй маань гоё өөрийгөө танилцуулъя, тийм ээ. За, нэг сонсогдож байна уу? Аха. За, сайн байцгаана уу, бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд бас Крисмасын баярын мэнд хүргэе. Тэгээд намайг Нямка гэдэг сэтгүүлч, утга зохиол мэргэжилтэй хүн байна. Вау, ямар гоё хөгжим шиг ярьж. Сэтгүүлч, архитектор ч хоёр тий. За, гайхалтай. Өшөө илүү өөрийгөө дэлгэрэнгүй танилцуулж таг. Тийм, тэгээ бас Японоос ирээд удаагүй байгаа, одоогоор эгчийнхээ ажилд туслаад байж байгаа. Буцаа явах юм уу? Яг энэ залуу муухай байвал явна. Яа. За, гайхалтай. Гоё өмнөнөр л үе л дээ тий. За, За, Японд тийм ээ хэцүү байв уу тий? Хэр байв? Ер нь бол миний яг ийм vibe таардаг газар бол биш. Гэхдээ яг уу амьдруул бол амьдрна. Гэхдээ хүмүүс нь жоохон хэцүү юм шиг санагдсан надад. Австрали хэр үү bro? Аа. Австрали гоё шүү дээ. Юу? Наа тэгэл амьдралын юм маяг тэгэл Австрали охидууд тэгэл. Яа. Үүшээ чи Монгол охинтой болзох гэж ирсэн Австрали охидууд гоё гэж солиороод байж болох юм уу? Аа? Тэгээ үнэнээр л байл да тий. Тий. За, Австрали охидууд гоё тий. Охидуудад чи хэр байсан бэ тий? Яг үнэндээ бол яг Австралид байгаа Ази залуучууд жоохон тренд биш л байгаа л да. Аа. Тэнд бас хувь нэмрээ оруулах. Аль Монгол ирж нэг эгогоо тэжээчээд буцаад яваа. Тийм. Гэтэ ер нь Австрали охинтой үерхэж байсан үү? Аа, үерхэж байгаагүй. Аа. Боломж нь олдож байгаагүй юу эсвэл өөрөө тийм алхам хийж байгаагүй юу? Аа, алхам бол хийж байсан. Гэхдээ яг юм боломж бололцоо нь яг бүрдэхгүй байгаа. Тэнд ер нь бол аймар завгүй байдаг л та. Тэгээд ерөнхийдөө сурахын хажуугаар бас тийм сурахын хажуугаар ажилладаг. Тэгээд ерөнхийдөө бол тэгэл өөрийгөө хөгжүүлье л гэсэн гол зорилготой учраас яг эмэгтэй хүн л бол нэг тийм хазааж болж чадахгүй байгаа. Nice. Ямар гоё юм бэ. Тийм. Nice. За ер нь эмэгтэй хүнээс юуг нь хардсан юм бэ? Ер нь эмэгтэй хүнээс бол тэгэл мэдээж бол бүгдээрээ бол гаднах төрх царайг нь бол харна. Тэгээ мэдээж дараагийн асуудал гэвэл аймар цэвэрч байдал. Тэгээд ерөнхийдөө бол нэг тийм даруухан дуу, тэгээд эмэгтэйлэг чанарыг аймар их хардаг. Хуруу гар ч юм уу те. Хуруу хөлийн хуруу муруу ч юм уу. Oh wow. Oh wow. За дараа нь харах байхаа гэж аах тий. Яг чи гоё байвал хуруу харж болно шүү дээ тий. За манай эмэгтэйгийн хувьд залуугаас яг юуг нь хардаг тий? Мэдээж бол мэдээж гаднах байдлыг харна. Тэгээд ер нь аймар нүдэнд дулаахан давхраагүй нүдтэй тийм залуучууд ер нь аймар дуртай. Давхраагүй гэсэн. Тий. Давхраатай юм уу? Аймар том давхраатай шүү дээ. Тийм. За бас. Ер нь нэг тиймэрхүү л хүмүүс дуртай даа. Тэгээ цэвэрхэн байвал болно уу? Цэвэрхэн л байвал тий. Энэ цэвэрхэн гэдэг үг ямар сайн бэ? Манай Монгол тийм цэвэрхэн биш хүмүүс олон байгаа шиг. Дандаа юм бохор байгаад яг яагаад цэвэрхэн гэдэг байгаа юм бэ те? Юу нь цэвэрхэн байх хэвтэй? Усанд орчихсон байх хэвтэй юм уу те? Ер нь тэгэл нэг хувийн ариун цэвэрлэл. Тэгэл үнэр байна. Яа. Тэгэл яг нөгөө сая ярьсан шиг хөл гарын хуруу муруу ч юм уу те. Хүний яг нүдэнд эхлээд яг тусч байгаа зүйлүүд нь аймар тийм эмэгтэй хүн бол юм цэвэрхэн байвал илүү. Ер нь бол анхны болзоон дээр нэг яваа те. Нэг үнэрлэх үү? Ер нь үнэрлэнэ, үнэр нь бас дуртай. За, сайн байна уу? За, окей, хэдэн X тийм бэ? Би бол 2X-тэй. 2. Харчаа 2X. Эмэгтэйгийн хувьд те? 2X гэж. 2X-тэй. 2 2 4. Энэ жоох ингэж болох. Би нэг юм өөрийнхөө шоуноос нэг юм ёстой. Нэг юм Монгол юм хаяагаар ёстой харьцаа юм шиг шаагаад байгаа байхгүй юу? Хэцүү байгаа сте андаа. Тийм. Би бол нэг чамайг хармаар байгаа биш, зүгээр юм нэвтрүүлгийн тийм ээ. Нэг юм байж тийм. Замичан юм байж тийм ээ. За. Тэг ингээ явчих за. За, окей, манай обши камерт ингээ орж байгаа байхгүй нааж тийм. Тийм, обши үжи тий бичиж ш нааж. За. 2 2. За, хэдэн body count тийм бэ яг 2x түнч одоо? Би бол 8. Гадна дотоод нийлсэн тийм ээ. Тийм, 8. Гадаад байгаа юу? Гадаа 4 4 юм уу? Монгол 4, гадаад. Йоо, body count-ийн 50% нь гадаад тийм ээ. Үнэхээр Монголыг бас сурталчилж яваа. Чи бас дэлхийн зах зээлд гарцсан л юм байна те бас. Монголоо сурталчилж яваа те. Тийм, барин шилэн дэх тийм ээ. Акул нь байсан, тэгээ гараа явсан юм шүү дээ. Nice. За, манай эмэгтэй бас тий Монгол хэд, гадаад хэд вэ те? Монгол 4. Монгол 4 гэ те. Гадаад байхгүй те. За. Ямар гоё юм бэ? Монгол 4. Тэ? Нэг F4 гэж байгаа юм. Монгол 4. За, энд Монгол дөрвөөсөө гадна нэмээд гадаад дөрөв тийм ээ. Монгол 4, гадаад 4. За, окей. Энэ худлааг тэнд хариулахаар чи дагаж хэлээд байна үгүй юу? X нь 2 гэсэн чи 2 гээл Монгол 4 гэсэн чи Монгол 4 гээл. За яг би шалгачнаа чамайг. Йоо ёо. Fact check хийдэг хүн байгаа тэнд 200 body count-тай залуу бүгдийг хянаа хийж байгаа. Энэ хэнтэй яасан гэж. За, манай эмэгтэй тэгвэл дуртай байрлалаа олсон уу? Ер нь бол нэг хоёр байгаа. За. Нэг нь бол За, юу вэ? Хэлэх юм уу яах юм? Хэлнэ ш. За, хэлж. Нэг нь болохоор нөгөө их Монгол байрлал гэж байдаг шүү дээ. Мэддэггүй үү? Их Монгол байрлал. Чи Японд байхдаа сурсан юм уу гэж? Хай, их Монгол гэж аах. Хай, ваташи ва их Монгол дэс. Монголчуудаасаа сурсан юм аа. Йоо, монголчуудаасаа байдаг шээс тийм. Тийм олон хүнээс сурч яадаг шээс тийм. Нэг хүн биш юм уу? Залуучууд минь ох Монгол охиноо гэсэн юм уу да? Их Монгол Хүний нутагт бас нэг ядаж Монгол байрлал цаагаад тэгье. Үүнийг би их Монгол гэж нэрлэлээ. Тэр яг яадаг байрлал юм бэ те? Тэр чинь нөгөө нэг босоогоор шүү дээ. Зүгээр манай найзтаасаа босоогоор босоо Монгол бичих гэшгэ. Их Монгол бичгээр хийнэ. Хаашаа. Найзуудаасаа асуусан чинь наадах чи их Монгол гэдэг юм аа гэсэн байхгүй юу? За, тэр нь яг яад юм? За, би яг үзүүлье яад юм? Эрэхтэй нь ингээ босоод тэгээ би өөдөөс нь ингээд нөгөө босоод ирнэ. Босоод ирнэ юу шаад ам. Хоёулаа босоо байна гэсэн үг юм уу? Гэхдээ өөдөөс нь харсан юм уу? Тийм. Яа, ийм боо байх юм. Ийм боо. Тийм, босоо боо байж шээс тийм. Ийм бүүмеранг шиг боо байж буцаад ирдэг шээс тийм. Монгол бичиг. Хийхдээ нэг ингэж хийгээ шүү. Урагшаа босноо дахиад босч идэх шээс тийм. Гэхдээ өөдөөсөө босцон хийж болд юм уу тийм? Боломжгүй болдго юм байна тийм. Хийж үзээгүй юм уу? Оо. Хараал идэж их Монгол байрлалыг туршаад үзээрэй. Сая юу гэсэн бэ? Хийж үзээгүй юм уу? Үзээгүй юм уу гинэ? Үгүй яг хийж үзсэн нь муу биш, үзээгүй нь муу биш тийм ээ. Яг гоо гэхдээ нөгөө нэг ийм боовтой залуучууд байдаг л та, ийм дали ийм банан шиг тий. Тийм боовтой залуучууд бас багасаа нэг ингэ саачихсан тий, ингэ саа. Дээш биш ийм дар саа. Нумарч. Номын ордныхын ихчлэн тийм нумарсан байх тий. За. За гоё л юм. Тийм хүн болгоны байрлал хэлбэр хэмжээ өөр шүү дээ тий. Манай залуу их монголоор хийж юу? Бас анх удаагаа сонслоо. Харин тийм тий. Гших. Тийм байна. Яг тийм байрлалыг болд юм уу? Брогийн тий зөв үү? Яг зөв Яг зөв боб байгаа байхгүй чиний боб бол. Ийм гоё тэгшхэн боб байгаа байхгүй тийм шулуун тий яг ийм зорилго руугаа чиглэсэн тий. Тэгэхгүй яг ийм номорсон бов чи нэг юм илүү арз билүү долоос тий. Урд нь байх чинь бас дээш ингэж харж. Нэг юм Монгол гутал шиг юм дээшээ ийм бов тий яг нэг юм Ээтэн үү? Эйтэн те, Эйтэн боов те бас. Боов нь бас царай хардаг боов байдаг шээс те. Дээш царайг нэг харж. Царай хардаг боов тийм ээ. Гайхалтай. За их Монгол охин тийм ээ. За. Өөр байгаа юу? За суудлаа засчих тийм ээ. Бага Монгол гэ тийм ээ. Байгаа юу? Өөр Чингис хаан та сонсож байна уу? Өөр нөгөөх нь хэлэх юм уу? За хэл. Нөгөөх нь болохоор нөгөө нэг дээр нь тэгэхдээ буруу хараад. Аа reverse cowgirl те. Аа наадах чинь мал мэдэх юм тийм ээ. Үхэрчин охин гэ тийм ээ. Эсэргүү үхэрчин охин гэж те. Үнээ саадаг охин гэ тийм ээ. За. За. Ингээ болцоо. За манай залуугийн хувьд. Аа ер нь тэгэл бүх эрчүүдийн хамгийн дуртай байрлал doggy. Үстэж байгаа doggy бол. Йоо. Яа, үстэж байгаа doggy тий. Нааш хар би чи хармаар. Хармаар. Ер нь тэгээд Үгүй халзан охин байвал яах юм бэ? Халзан охин байвал боно. Йоо. Анд минь. Үгүй яа. Гэхдээ энэ австрали монголчууд чамд мөнгө төлж явуулсан юм биш үү? Бид нар шинэ жилээр үүсэх юмтай баймаар байна миний хөгш явчаад ир гэ тэ. Тийз мизэн дагаад явуулсан юм биш үү? Гэхдээ одоо хэдүүлээ ингэж нэг юм бусад хүмүүсийн өмнөөс ер нь ярихаа болиодгүй яг бүх эрчүүдийн дуртай гээл тийм ээ. Зүгээр яг миний хувьд гээ ярьчих. Би бол хувьдаа догги дургүй. Тийм гэж. Гэхдээ би ганцаараа байвал жоохон дарглээ тий гэж. Би нэг юм нийгмээс юм анги тийшээ харцсан юм байна. Би догги дургүй. Аа. Аймар том мэдэгдэл хийгээ шээс тий за яа. Хэндээ ч мэдэгдэх гээд байгаа юм гэж. За хоёр дахь нь юу юм те? За хоёр дахь нь гэвэл Яа, тийм бүр delight. За дургүй гэж юм. Гэж. Хоёр дахь нь гэвэл саяны хэлсэн охины яг хоёр дахь байрлалд нас дуртай. Цаашаа харуулад. За. Өсдөхгүй үстэй. Өсдөх боломж байхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тааз ширтэх боломж байгаа. За өсдөхгүй юм байна. Гоё ямар гоё юм бэ. За. За нэг удаа бас үсийг 50 орхилоо тий. Баярлалаа гэж. Анх хэдэн настайд энэ тоглоомд орж ирсэн бэ те? Би бол 19 настайд орж ирсэн. Орж ирж ирсэн. Чамайг орж ирэхэд зөрүү өтгөн гарсан бэ гэж. Манайхаа жоохон камерны урдаар битгий яваарэ. За окей. Манай эмэгтэй за энийг асууж байгаа юм тийм ээ. За бай тий. Ямар ч ороод ирсэн. Тийм ороод ирсэн л байна тийм ээ. За. Ер нь хэзээ гарах вэ гэж. Аа тэгвэл яг энэ одоо энэ бүтээд та хоёр гарлаа гэвэл яг ямар болцоо гэх юм бэ манай залуу тий? Christmas-ийн орой. ирсэн ийм богинохон хугацаа чамд байна шүү дээ тий. Юу хийх вэ? Тэгэл болж байгаа өдөр бүрийг ашиглаад тултал хайрлана. Тултал хайрлана. Тий. Яаж хайрлах вэ? Өдөр болгон болзоонд явах ч юм уу. Тэгэл 50 Shades of хийж болох бүх зүйлийг л хий гэж бодож байна. Окей, тийм болзоо үзүүлнэ тий. Тий. За. За мэдээж гадаад те хүний газар байхдаа яаж одоо хэд 3 жил болсон гэсэн шүү те. Манай эмэгтэй хэдэн жил боллоо? Жил гарan. Жил гарan. За тэр хугацаанд ер нь ямар нэгэн юм болсон уу те? Ер нь яаж байж ив тийм удаан хугацаанд тийм ээ. Аа хоёулаа. За би эхэлчих юм уу? Аха. Тийм байх хугацаанд бол яг уу яг юм үерхлийн харьцаатай бол байгаагүй ч гэсэн ерөнхийдөө бол одоо нэг юм situationship гэх юм уу тиймэрхүү харилцаатай бол нэг хоёр гурван охинтой бол байсан. Аха. За Тэгээд тойрол те. Солонгос охинтой бол байж үзсэн. Вау. Тэгээд ямар ч байсан солонгос охидууд бол Монгол залуусад их дуртай байт юм бэ. Солонгос охидууд юу гэж авсан? Оо моо моо. Оо гэдэг нь. Яг яаж юм? А ер нь л наадах шин шиг дээ. Тэчэд мориндоо гээл те тэр охин үсэрч гарч ирээд. Опа! Яг гоо Анио. Physical Asia-гаас өмнө л дээ. Өмнө Гэхдээ одоо бол яг уу нөгөө physical Asia гарч ирээд бас намайг ямар байсныг бас ойлгосон байхаа. Яа. Гэхдээ bro гэхдээ чи тэнд байгаагүй шүү дээ гэж байхгүй тийм. За манай эмэгтэй. А миний хувьд бол нөгөө харьцдаг хүн энэ тэр бол байгаагүй зүгээр өөр өөрөө л аргалждаг л байсан. Йоо. Гэхдээ бас болно шүү дээ. Гоё л байна шүү дээ тий. Өөрөө өөрийгөө болгоол тий. Ингээл гоё тэгэл тий бас байж болно. Японд Монгол DJ. Гэхдээ Японд нөгөө нэг гээл те. За. Окей, Японд ер нь тиймэрхүү тоглоом нар ер нь аймар их байдаг. Тийм, Япон чинь тоглоомны орон шүү тийм ээ. Тийм тий. Япон ч бас зүгээр байхгүй бол бас эвгүй улс тий. Бас ер нь Вибратор тий, мистер вибратортай. Тэг ер нь үерхэлдээ тийм шинэ юм туршиж үзчихсэн үү манай залуу? Той тий. Той бол туршиж үзэж байгаагүй. Нэр ямар Манай эмэгтэй. Үзвэл юу үзье гэж боддог вэ? Тойтой юу? Үгүй юу. Юу ч байж болно шүү дээ тийм. Шинэ юм тий. Шинэ юм тий. Чиний үзэж байгаагүй өмнө нь. За ойлгодгүй. Үгүй той мой одоо гав мав одоо мэдэхгүй юу ч байдаг тий. Аа. Ташуур машуур тий. А тийм гав бол бас их гоё бодогдсон шүү дээ. Гав. Тэгээд ер нь бол би бас нэлээд жоохон дайрах дуртай талын. Яагаад миний зүрх сэтгэлийг хулгайлж байгаа юм баривчлалаа. Аа тий. Тэгснээ хийгээ шээс аймар муухай шээс. За. Манай эмэгтэй гэв. Аа би болохоор нэг дүрд хувираад тэгээд ер нь яг тэр эрэгтэйгээ зүгээр л байлгаж байгаа. Би өөрөө яг тэр дүрээсээ гаран гартлаа ингээд гоё юу байх юмсан гэж боддог. Вау, жишээ нь ямар дүр вэ? Role play хийвэл тий. Тэндээс нэг Чингис хаан гişээч. Болно болно. Хатны дүр. За. Ямар дүр вэ? Нэг муур эмэгтэй ч юм уу тий. Bad bitch тий. Тийм тал руугаа. Яг бүр тий ингээд яг яах гээд байгааг мэдэхгүй тий. Нөгөө нэг ийм савхин хувцас мувцастай муур эмэгтэй юу тий. Нөгөө Batman дээр гардаг тий. Туулай муулайтай юу. Окей. За. Манай залуугийн гурван найз нь юм уу? Манай ямар найз дүрд орвол юу болох вэ? ярьд юм бэ? Дүрд орвол тий. Би тэгвэл Чингис хаан болъё. Йоо. Их Монголыг эзэлж үзүүлье. Өнөөдөр орой Чингис хаан bad bitch хоёр ааш. Йоо. Тоглолттой гэж. Их Монгол байрлалыг туршина. За, та хоёр маань нэг нэгнээс асуух асуулт байна уу? Аа чамд ямар хуу төрлийн залуус сонирхдаг вэ? Ер нь залуус биш, залуу bro. Аймар олон залуус ямар залуу таалагддаг вэ гэнэ? За. Аа гадаад төрхөө түрүүн хэлсэн шүү дээ. А зан байдлын хувьд болохоор ер нь даруй төлөв, тэгээ үнэнч, тэгээ намайг хүндэлдэг гоё ойлголцдог байвал болно уу? Болцсон болцсон. Зүгээр. Яасан алгалаш төсөөгээд хүлээгээд байгаа юм. Хариул. Тийм. Манайхан чи юм нөгөө дандаа юм заваа юм сонсомоор байдаг хүмүүс байхгүй тий. Нэг юм буруу юм хэлчихвэл инээмээр санагдаад. Хариулж дууснаа. Болцсон биз дээ. Аа алга ташил хүлээгээд шүү тийм ээ. За манай залуу чи залуугаас асуух асуулт байна уу тий? Манай эмэгтэйгийн хувьд залуугаас асуух асуулт байна уу? Чи камеран дээр л аймар муухай харагдана юм ингэсэн тийм ээ. Энэ залуу руу нэг юм орох гээд байгаа юм шиг тийм ээ. Зүгээр юм камер руугаа үзэгчд рүүгээ харъя тийм ээ. За манай эмэгтэй маань асуух асуулт байна уу залуугаас? Аа сайн охин уу? Сайхан охин уу? Саруулхан охин уу? Аашах. Садар охин уу аашах. Аа сайн охин сонгоно. За яагаад энийг асуусан бэ манай эмэгтэй? Чи ямар охин бэ? Сайн чиг сайхан чиг. Аа. Би сайн охин. Гэхдээ өнөө шинэ садар охин ч байж болох. Нээрээ нээрээ би бол аль аль нь ч байж чадна уу? Тэрнээс илүү ч чадна. Хүсвэл сайн хүсэхгүй. Ваа за одоо нөгөө нэг юм охин орж ирээд манай шоунд орж ирээд нэг юм ярьж байсан байхгүй юу нөгөө нэг тэ тасарсан байсан ч босгоно гээд нэг охин байдаг байхгүй юу? Нөгөө ингэж мөс амандаа мөс хийн мийн гээд тиймэрхүү юм ер нь чи хэр босгох чадвар хэр вэ тэ? Тэгээд тэгэл намайг хараад өөрсдөө босно ш. Йоо. За харчлаа гэж тэ. Гэж. За манай залуу. Я ер нь хэр вэ? Хэр санагдчих чинь тэ. Одоо манай залуу шууд хэр босдог вэ? Босоо шүү. А ер нь тэгэл буудаг штэ. Яа яа. Яа. Наа чин бол. За манай энэ шоунд нэг л ийм секс годууд л ороо шагаад байгаа юм даа нэг юм. Тийм. Ерөөсөө тий. Бурхдууд те яг нэг юм. Аймар хийвэл гоё байна гэдэг тий. Хиймээр байна гэдэг л залуучууд тийм ээ. За окей. Өөр асуух юм байна уу? Одоо та хоёрын болцоо шүү дээ тий. Хараалаа энэ мөчийг эзэгнэж. Миний боов ингээ буухгүй байвал чамд аймар муухай санагдах уу? Аа тий. Тэгэж юм бэ гэж Би ингээд тавихгүй удаад байвал чамд муухай санагдах уу? Чамаа зүгээр үү? Эртхэн хэлчихдэг юм уу гэж бодоод. За, тэгвэл би нэг юм асуучих та. 40 минут нэг хил дээр 40 минут уу эсвэл дөрвөн удаагаар 10 минут уу? А 10-аар 4 40-оор 1 үл гэдэг. Дөрвөөр. Тий, ойлгоц бро. Чанартай нэг байсан дээр ах уу? Чанартай нэг. Ерөөсөө 40-оор 1. Пүү. Пист. 40 минут секс. Яа. Гэхдээ яг эхний 20 минут бол те yeah, that's it болж байна те. Дараачийн 20 минут бүр байж л идэх шүү дээ. Яа. За, окей. Манай залуу бол бас л те. Чи ихтэй өөрөө 40 минут тэгдэг болоод хэлсэн байлгүй дээ те. Сүүлд бол 50 минут бол явж илээ. А бас харцсан цаг тавьсан шээ. Стоп баш. За эхлэе. Яг За эхлэе. Яг ингээд 50 болсон чинь шууд ингэж рекорд эвдэгдэж 50 гэж шээс те 50. Аймар саамаа ингэж цацарч масраа. 50 50 50 тавилаа гэж шээс. За 50 дээр 50-даг залуу тийм ээ. За. За. Ээ бурхан минь. Ээ бурхан. Бас те. Ээ хоньчиг сумлаа минь гэж. За гоё юм аа. Тийм манай эмэгтэйгийн хувьд ер нь тийм удаан яаж ирсэн тохиолдол байгаа юу? Эмэгтэйгийн рекорд хэд вэ? Тийм юм. Ер нь тийм тохиолдол бол байгаа. Гэхдээ тэр чинь нөгөө эхлэхдээ бас оршил маршил гээл ер нь явна Тийм шүү. оршил орсон хугацаа. Оршлоо оруулахгүй шүү дээ. Минийх оршил ороогүй шүү. Йоо. Тусдаа. Оршил нь 40, ордог нь 40. 80 минутын секс шээс тий. За эмэгтэй юу гэж хэлсэн? Юу ярих гэсэн бэ? Тийм удаан хийж байсан тохиолдол бол байгаа. Гэхдээ оршлоо оруулаад тэрнээс оршил орохгүй тэгэж 40 минут гэвэл Харин тийм бүр галзуурна Тийм шүү дээ. За чинийх оршилтой хэд юм? Тий. Оршилтой 40 гээ үстэйсээ. Үгүй эмэгтэй. Гэхдээ эмэгтэй хүмүүс чинь тэгээд ер нь бол нөгөө хүнээсээ шалтгаална шүү дээ. Тийм тий. Бас тийм шүү дээ. Тийм тийм. Ших юу гэсэн үг юм бэ гэж. За. За нөгөө нь айгүй юм гялтгар юм сайхан залуу байвал удаанан дээр. А нөгөөх нь жоохон юм тааруухан байвал хурдан дээр. Тэгээ аль болох хурдан дуусгах гал үзсэн шүү дээ. Йоо! Гэл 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 гэл. Ингээ хийж байхдаа давхар ингээ сааж байгаа шүү. Гэл хоос гэл Нөгөө мөсөө аваад тэр гэж. Ингэж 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 юм гэж. За болио. Их эзний бас тийм ээ өдөр бас арай муухай юм байна. За гоё л юм тий. За. Хэрвээ охин чинь чамайг тавиулахыг хүсээд байвал толин дараарай залуучуудаа тийм ээ. За одоо асуух юм байна уу? Хоёрт өөр юм бараг үлдээг баха. 41-ээс асуучлаа. Залуу нь гоё байвал хийгээл байвал хийгээл байна тийм ээ. За Ер нь өөрийнхөө биеийн аль хэсэгт яг хамгийн дуртай вэ те манай залуу? Мөрөндөө илүү дуртай. Аа. Нэг мөрөө харуулчих тий. За одоо мөрөө яаж харуулах юм? За. Ваа. Үү. За нэг ийм орилолт авдаг залуу байна те. Чи юу гэж бодож байна? Аа. Манай эмэгтэй яг өөрийнхөө биеийн аль хэсэгт дуртай вэ те? Ингээ ер нь бүх хэсэгт нь л дуртай. Нэг энд нь дургүй гэсэн бол надад байдгүй юм аа. Дургүй юм байхгүй. Нээрээ байхгүй. Бүхэл биендээ бүтэн дуртай те яг. Зөө зөө. Нуруутай яриа. Чи яар төвөгтэй юм бэ гэж төхөө. Би нэг л юм нэг нуруу харсан хүн байх шээ. Яар төвөгтэй юм бэ? За окей та хоёр маань өөр асуух мэдэхийг хүссэн асуулт байна. Эсвэл бүр ингээ орчооч та хоёр бүр ингээ. Өөд өөдөөсөө хараа суувал бас фанилын те ингээ энэ хоёр сууц те. Одоо тэврэлдэн ш та хоёр. Оо тийм штэ та хоёр чи тэврэлдэн штэ. За та хоёр маань босъё. Зөвшөөрч байгаа тийм ээ? Аа зөвшөөр наярч уус. Уусаа ба. За аяыг өгье тийм ээ танаас. Тайван гоё аа. Болж шүү, болж шүү. Гоё бүх юмыг мэдэрч үзье энэ доор моор. За манай шоуны хамгийн удаан тэврэлдсэн осоор та хоёр тодорлоо. Бүгд алгаж жишээ тийм ээ. За гарыг барьж үзэх үү? За манай эмэгтэй гараа явуулъя. Гаруу юу вэ? Аа за. Йоо нэлийн том гартай залуу байна да. За гоё салаавчилж барьж болно шүү за. Том гар бол томын шинжтэй. Вау. За гайхалтай гайхалтай. Бүр тавихгүй шүү дээ. 40 минут л байж тавь. За. За, тавьдаггүй залуу. За. За, ямар сэтгэл төрөв те? За, эмэгтэйгээс эхэлж. Хөө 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 хөө. Одоо эргэж чадахгүй байгаа байхгүй юу өөр юм те? Одоо үгүй. Саяжингаа цаашаа харснаа. Одоо тэврэлдсэнийхээ хараа шууд над руу ингэж шааш. За яг хайлт ингүүл юм. Хааш. Йоо ёо. Угаасаа наа чи луучин шиг чамайг ийшээ гээд наа сандал чи өөрөө заагаад байгаа юм шүү. Шах. За. За, манай эмэгтэйгийн сэтгэлийг сонсъё тийм ээ. Юу юм бэ? Хааш. За. Ингээ аймар дажгүй биетэй юм шиг байна. Тэгээд Тэгээ би энэ удаад шууд зөвшөөрөхөөр шийдлээ. Би бас нөгөө нэг аймар гоё мөр цээж энэ тэр хардаг болохоор ингэсэн чинь л Nice. байна. Тэр чинь л бүр хөдөлсөн үү? Яа, бүр н орчлоо гэж. Тэрсэн чинь л бүр 0 авчих юм. За за. За, манай залуугийн сэтгэлийг сонсъё. Үнэр нь таалагдлаа. Бас би энэ бас аймар гоё зөөлөх юм байна. Нарсан. Аха. Чи энэ биеийг үлдсэн амьдралдаа мэдрэхийг хүсэж байна уу? Хүсэж байна. Оо, алуухан байна, алуухан байна, алуухан ши. За, гайхалтай. Ингээд та бүхэндээ дараагийн дууг шахах. За, та хоёр маань өөр нэг нэгнээс асуух юм байхгүй бол шийдвэрээ гаргая. Манай хоёр маань эцсийн асуулт тийм ээ байна уу? Яг гоо нүдний боолтоо аваад асуулт асууж болно. Одоо байна уу те? Надад бол байхгүй. Аа, би нэг За, асууж окей, болно. Ер нь ийм зөөлөн царайтай охидуудад дуртай юу? Аймар хурц ширүүн царайтай охидуудад дуртай юу? Яа. Зөөлөн царай гэдэг чи ямар царай вэ? Ийм kawaii cute face-тэй юу эсвэл ийм аймар bad bitch тийм царайтай хүмүүс дуртай юу? Царай нэг тийм чухал биш дээ. За, тэгээд аль нэг нь сонгох ёстой гэх юм бол жоохон cute нь арай дээр байгаа. Буруу байлаа гэж шээ тэгж байна. Тэгээ царай нэг хамаагүй шүү дээ. Гоё шүү те. Яг ингэж гоё орж ирдэг юм аа. За, окей, та хоёр маань тэгвэл гурав тоолоод шийдвэрээ гаргана. Хэрвээ хажуу талын хүн чинь таалагдж явах юм бол эрхийн хуруугаа дээшээ, таалагдахгүй бол эрхийн хуруугаа доошоо. За, бүгдээр зэрэг гурав тоолъё. 3 2 1. Вау. За, гайхалтай та хоёр маань одоо нүдний боолтоо авч болно. Гоё нэг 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 харъя тийм ээ. За, би ч гэсэн бас та хоёрыг харъя. Нүдний боолтоо авч болно шүү. За, бүр Бүр авчихгүй те. Тийм. За. Чи эс юм уу? Хүүшээ. Оо. Японоос ирсэн тэр. Аа. За, анхны харц тийм ээ. За, уул нь 80 байсан бол гоё явах байлаа. Баярлалаа гэж байна тийм. Би 80 тавьж байгаа залуу. За. За, сэтгэлийг нь сонсъё тийм ээ. За. Яг ингээд нүдний боолттой байхдаа төсөөлж ирснээс хэр өөр байв те. Яг ингээд тоолог. Нөгөө нэг гоё зөөлхөн арьс аа тий. Тийм, чи хэлж болно. Бро жоохон хойшоо сууж шүү дээ. Би яг бас ингээд чиний ардуу урдуу гэж ингэж харах бас. За. Хулгай хийх гээд байгаа юм шиг байсан. Тэгээ пиклээ шаа. Гөлөлцөөд хэцүү юм аа. За. Залууг сонсъё. Төсөөллөөс жоохон өөр байлаа. Тийм. Гэтэ Тэр нэг охин чи ч гэсэн гişээж. Яар амар. За, манайхаа тэ Манай үзэгчид маш toxic үзэгчид байдаг шүү. Яг ийм toxic ууд нь ирсэн юм уу яасан юм бэ? Уг нь гайгүй шүү дээ тийм ээ. За, манай залуу хариулъя. Хариултаа дуусгая тийм ээ. Ерөнхийдөө бол төсөөллөөс нэг 60 70% та байлаа бал. Тийм. 60 70% тай. За чинь 40 мет хийдэг те. 60 70 те. За, манай эмэгтэйгийн хувьд сэтгэлийг сонсъё тийм ээ. Юу яана гэж чи. Саяж байгаа гэж харж маа ингэж маа. Мөр мөр би мөр хардаг мардаг. А та яана гэж яадаг вэ? Нөгөө нэг гоё тал байна уу? Гоё залуу байна. Даруулмаар байна уу? Тэр хамт зураг даруулмаар байна уу л гэсэн. За гэж. Асуух асуулт байна уу те нэг нэгнээсээ. Байхгүй юу? Аймар нүдний бололтой. Тийм биш үү? Манай охинд байна уу? Үгүй, эмэгтэйд байна уу те? Эмэгтэйд асуулт. За хаяа их шиг тий. За яг хаа тий тулгамдаад та хоёр маань жоохон сандраад ингээд байна уу? Би уух уу? Уг нөгөө ультра уух юм уу? Ультра кул тий. Яг. Ультра кул. Нэг ууч. За окей. За нэгийг ууч. Манай хоёр нэг нэгийг уугаад бас жоохон тавирчих юм билүү те яг гоё. Бас нэг уусны араас хүмүүсийн ханд бас жоохон өөрчлөгддөг шүү те бас. За. 50 одоо жоохон тайван байж байгаад асуух юмаа бодчих тий. Тийм та хоёр чинь ингээд нүдний боолттой байхдаа амар юм асуусан шүү дээ. Одоо нүдний боолт авснаа монголчууд ийм сонин болчихдог юм гэж аах тий. Гадаад хүмүүс чинь бүр ингээ улам ингээд бүр бандсандаа амар их юм яриад байдаг байхгүй юу? Та хоёр маань улам чимээгүй болоод тах юм тий. Энэ хөгжим дээр Амраа байгаа юу? Ер нь Амраа байхгүй юм байна тий. Тийм байна. Мэдэгдэж чинь гэж аах тий. Баярлалаа гэж. За бай. Сэнгүүр ультра. Супер Аригато. Ультра. За окей нэг толгойд уучих тийм ээ. За. Аригато яасан гозаймас. За. Асуух асуулт гарч ирсэн үү? Ямете кудасай. Яа. Гой та хоёр ингээд тулгасан юм уу? Тулгацсан. За одоо тулгаад арай тулгаад тий. За асуулт байна уу яг? Хөөе манай спонсорын юм газар тавьж болохгүй шүү. Хүндлээ шүү гэж. За тоглосон юм уу? Хэр удаан ганц бие байгаа вэ? Аа 2 жил гарan. Яа. 2 жил гарan. 2 жил гарan. Аа вау. Тий. Тэгэл ойлгочих минь гэж шах тий. Тэ яг тэ ер нь бол яаруу байна тий чамаас шалтгаална л гэдэг. За манай эмэгтэйд асуулт байна уу? Ер нь яг байхгүй байна. Хөөе хөөе нэг балгасны араас ямар эвгүй орж. Ер нь байхгүй байна. За байхгүй. За шийдвэрээ гаргая тийм ээ. Та хоёр маань нүдэ аньчих. Гурав тоолоод. За нүдэ ань. Нүдэ анаарай. За бүгд хамтдаа гурав тоолъё. 3 2 1. За гайхалтай тийм ээ. Мэдээж Австрали, Япон хоёр школ бол өөр тийм ээ. Тийм гэх. За гайхалтай гэж аах гэдэг. Тийм мэдээж Япон бол тоглоом маш өндөр хөгжсөн тийм ээ. Улс гэдгийг та бүхэн маш сайн надаар хэлэлтгүй мэдж байгаа. гэж.